Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Борлуулалтын менежер яаралтай ажилд авна. Утас 99 10 80 21. Худалдааны зөвлөхийн ажилд урьж байна. Утас 91 01 21 29 91 04 43 73. Баян хошууны 105 дугаар сургуулийн хойно байрлалтай ажлын байрны зориултаар ашиглаж байсан зойрын давхартайгаа нийлээд 3 давхар объект зарна. Амины орон сууц, үйлдвэрлэл, үйлчилгээ зэрэг бүхий л чиглэлээр ашиглаж болно. Бүх бичиг баримт бүрэн, үнэ 150 саяас ярина. Утас 99 04 03 64. Москва хороололд одоо ажиллаж байгаа эмийн сангийн байр зарна. Мөн 8 нэрийн барааны дэлгүүр, цайны газар, гоо сайхны зориултаар ашиглах боломжтой. Утас 99 9 64 38. Баянгол дүүргийн 10 дугаар хороололд нийт 216 м квадрат 2 давхар, наран талдаа цонхтой, давхар бүртээ 0-той, зойрын давхартай дөрвөн машины дулаан гаражтай амины орон сууц зарна. Утас 88 11 66 48 88 01 66 48. 10 дугаар хороолол сувилагчийн коллежийн зүүн талд 2012 онд ашиглалтанд орсон сайхан булган хотхонд нэг өрөө байрыг 53 саяас зарна. Утас 95 70 3 45 88 01 16 64. 15 дугаар хорооллын түнэлийн зүүн талын Баян цээлийн хойно 9 давхар угсармал байрны 5 давхарт 3 өрөө байр түрээслүүлнэ. Утас 99 72 5 59 99 73 95 53. Зайсангийн оргил худалдааны төвийн замын эсрэг талд байрлалтай Оргил Стар хотхонд 3 өрөө 7 давхар 103.7 м квадрат байр хямд зарна. Жиж 50% нь бартерын байр машин оролцуулж болно. Утас 99 11 12 88. Барас захын хойно гэгээрэл сургуулийн ард угсармал байрны 5 давхарт хажуун өрөө түрээслүүлнэ. Төлбөрийг сар сард нь авна. Утас 99 23 29 тэг 7 80 18 24 тэг 8. Төв зам дагуу байрлал сайтай 750 м квадрат өмчлөлийн газартай цахилгааны 380 220 вольтын шугамтай цэвэр бохирын төвийн шугамд холбогдсон. Шинээр баригдсан ашиглалтанд ороод үйл ажиллагаа нь жигдэрсэн цэвэрхэн тохилог 24 өрөө бүхий нийтийн байрыг 150 м квадрат 8 машины гаражийн хамт зарна. Утас 99 тэг 8 52 88. Хотын төв 13 дахь хороололд байршил сайтай бүх үйлчилгээтэйгээ маш ойрхон 9 давхар 22-ын А байрны 6 давхар 4 өрөө цэвэрхэн чанартай засвартай хагас тавилгатай байрыг яг хажуу талын байрны доор өөрийн эзэмшлийн гаражийн хамт зарна. 8% зээлэнд хамрагдах бүрэн боломжтой. Утас 99 11 40 30. 100 айл иргэний бүртгэл мэдээллийн төвийн ард 5 давхар байрны 4 давхрын 2 өрөө байрыг хямд түрээслүүлнэ. Утас 94 15 65 92 98 83 19 19. Чингэлтэй дүүрэг 6 дугаар хороо 62 дугаар байрны 5 давхарт наран талдаа цонхтой гал тогоо тусдаа коридор угаалгын өрөө том 41 м квадрат нэг өрөө байр хямд зарна. Яамдууд болон их сургуулиудын бүс 5 ба 50 дугаар сургуулийн дунд байрладаг бүх үйлчилгээндээ ойрхон. Утас 95 45 80 44. Замын цагдаагийн газрын зүүн хойно Сэлэв хотхонд 61 м квадрат цоо шинэ 2 өрөө байр үнэ тохирч зарна. Машин оролцуулж болно. Утас 99 67 тэг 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 6 99 98 тэг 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 6. 5 дугаар хороололд 2 өрөө байр түрээслүүлнэ. Утас 99 17 тэг 8 85. Дөрөвдүгээр хороолол Модны хоёрын зам дагуу Русский гимназия сургуулийн зүүн талд байрлах хуучны 9 давхар цагаан байрны 9 давхарт 2 өрөө байрыг яралтай үнэ тохирч зарна. Үнэ 72 саяас. Утас 99 3 61 95. Нэгдүгээр хороолол Цамбад байрлалтай цэвэр устай өрөө бүр дотроо 0-той угаалтуртай дулаахан тохилог шинэ нийтийн байр ашиглалтанд орлоо. Интернеттэй дотроо 6 нэрийн дэлгүүртэй доороо дулаан гаражтай тохилог дулаахан. Утас 99 27 тэг 4 тэг 5 99 тэг 4 55 92. 5 шард 3 өрөө байр яаралтай зарна. Үнэ 78 саяас. Утас 91 69 38 42. Үйлчилгээ автобусны буудалд ойрхон нэг давхарт байрлах офисын зориултаар ашиглаж болох 3 өрөө байрыг урт хугацаагаар түрээслүүлнэ. Төлбөрийг сараар хийж болно. Эхний сард барьцаа мөнгө авна. Утас 99 18 21 тэг 3 99 50 86 73 88 18 54 тэг 4. Баянзүрх дүүрэг 18 дахь хороо бүхий өргөөний урд 84 дугаар сургуулийн 5 дугаар байранд 150 м квадрат байр доороо 6 автомашины гаражийн хамт зарна. Утас 95 тэг 2 55 33. Баянзүрх дүүрэг Sky Town 1 хотхонд 41.4 м квадрат 2 өрөө байр зарна. Хотын төвөөс 4 км-ийн зайтай түгжрэхгүй байршил маш сайн. Машины зогсоол хүртээмжтэй, өвөлдөө дулаахан шалнаасаа халдаг. Утас 88 11 9 54. Автомашин барьцаалсан зээл олгоно 5-аас 7% хүүтэй зах зээлийн ханшаар үнэлнэ. Баталгаатай агуулах савтай. Утас 99 99 99 27. Орентал Инвест автолумбар таны хүссэн зээлийг 30 минутын дотор шийдвэрлэнэ. Хаяг Сүхбаатар зүрэг 6 дугаар хороо хүнсний 4 дугаар дэлгүүрийн ард AB центр 11 давхар 1102 тот. Утас 91 92 27 32 77 12 21 22. United Capital Invest банк бус. Санхүүгийн байгууллага нь автомашинаа унаад явах болон хадгалах 99 11 дугаар орон сууц барьцаалсан зээл олгоно. Утас 77 11 тэг тэг 77 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Русфинанс банк бус санхүүгийн байгууллага нь 50 сая төгрөг хүртэл эргэлтийн хөрөнгө болон хэрэглээний зээлийг таны барьцаа хөрөнгө орлогыг үндэслэж бага хүүтэйгээр олгоно. Утас 70 13 12 34. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 99 тэг 5 55 14 89 тэг 5 55 14 70 18 70 78. Их Найд авто ломбард автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 88 11 20 66 91 91 62 51 99 17 тэг 2 46. Автомашин барьцаалж хурдан шуурхай зээл олгоно. Хүү 5-аас 8%. Өндөр үнэлгээ хурдан шуурхай найдвартай Mongolian Investment System компани Хаяг Сүхбаатарын талбайн урд Ар Монгол Travel-ийн 304 тоот. Утас 88 11 81 70 88 11 81 70. Орон сууц болон автомашин барьцаалсан бага хүүтэй зээл байнга олгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж авах, дулаан гаражид тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 94 тэг тэг 44 48 99 10 44 76 99 11 дугаар барьцаал зээл олгоно. Утас 99 11 21 42. Гүүд автоломбард автомашин барьцаалсан зээлийг 20 минутанд олгоно. Хүү 7%, утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. Цоцгор автоломбард автомашин барьцаал зээл олгоно. Мөн 99 11 дугаар барьцаалан зээл олгоно. Утас 99 45 70 24 88 46 70 24. Тайхар ундраг компани автомашин барьцаалсан зээлийн үйлчилгээ олгоно. Утас 99 10 72 58. Их санж компани шуурхай зээл олгоно. Автомашин барьцаалсан зээлийг унаж явах болон гаражт хадгалах нөхцлөөр зээлийг олгоно. Утас 99 59 80 60 86 55 46 41. Та машинаа унаж аваад болон найдвартай битүү гаражт хадгалуулаад зээлээ авна уу? Бид түргэн шуурхай зээл олгоно. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг. Шинэвтер ноутбукууд хамгийн хямдаар худалдаалж байна. Баталгаа өгнө. Утас 88 11 92 61 88 11 82 61. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлэлүүд, шүр хэт хутга, судар, домбо завьяа, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 24 29. Найрамдал туслан явах замд хоёр давхар 165 м квадрат талбайтай амины орон сууц зарна. Бохир цэвэр ус халаалтаа бүрэн шийдсэн, хашааны бүрэн тогтчлолтой 950 м квадрат хашаатай 3-4 машины гаражтай байр машин оролцуулж болно. Утас 95 3 87 3 91 тэг 92 15. Сонгино дүүргийн толгойтын 65 дугаар сургуулийн урд байрлал сайтай хоёр давхар шинэ технологиор барьсан хашаа байшин зарна. Банкны лизингтэй тул урьдчилгаа өгөөд авч болно. Утас 95 65 21 51. Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороонд 5-ыг харьцах 7 хэмжээтэй мансардтай хашаа байшин зарна. Сургууль цэцэрлэг худаг буудалдаа маш ойрхон. Үнэ 23 саяас утас 99 79 тэг 1 тэг 7 96 тэг тэг 57 12. Сүхбаатар дүүргийн 15 дугаар хороо арх устдаад бичүү гарант бүрэн 0.7 га газар хямд зарна. Үнэ 3.8 саяас утас 99 91 72 11. Дэнжийн мянган цагаан байрнаас 15 минутын зайд худаг замтайгаа ойр нэг машины гаражтай өвөлдөө дулаахан хоёр давхар хашаа байшин зарна. Үнэ 40 саяас ярина. Утас 88 тэг 1 тэг тэг 16 94 64 81 тэг 1. Одоо явж байгаа ачааны хоёр шалаанд чиргүүлийн хамт зарна. Утас 99 16 29 42 88 16 29 42. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гайлын бичигтэй 2007 оны Toyota Tundra Limited зарна. Сайн яриад өгнө. Утас 99 11 42 52 99 6 42 52. Орж ирсэн 2007 оны Lexus RX 400 H Hybrid зарна. Дугаараа аваагүй. Ухрахын камертай, DVD тоглуулагчтай, Bluetooth, USB гэх мэт олон тоноглолтой. Утас 99 11 42 52 96 6 23 24. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Lexus 470, 570, Land 70, 80, 95, 100, 105, 200 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж авна. Утас 99 86 92 86 96 63 98 86. Land 80 100 105 200, Lexus 450 470 570, Япон, Солонгос, Герман, Америк машин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлнө. Утас 89 98 63 64 99 13 31 36..